Эхийгээ март. Өө мөгөө маань хүрээд ирлээ штэ. Сайн байж. Та цай зүгээ чансан уу? Чи цайны усанд яваа гэжтэй. Ёо нэр би би явдаа. Би битас аваа яасан? Үгүй ингэж хийж. Өгдөө би нөгөө цайны усанд явсан штэ. Тэгсэн. Тэгсэн цэцгийг нөгөө бага охин байна штэ. Тий. Тэр харин мориноос унаад өөдөө жоохон байж та би зүгээр гацхгүй ярьж ах чинь ингэж байх юм. Өөдөө мориноос унаад жоохон эрэгтэй үедээ ингэдэггүй штэ ээж. За за ээж мэдээ. Өөдөө мориноос унаад эвдээсэн байна. За. Тэгэхээр гэрт нь өөрөө тавиачихгүй юу? Тэгсэн чинь нөгөө жамбал ах байна штэ. Тий. Жамбал ах шатаад ивчээ. Ээ. Тэгсэн чинь байж та ээж. Үн доромжлоод байна уу юу? Ээжийн хүүгээ юу доромжлоо? За миний хүү. За. Тэгсэн чинь жамбал ах шатаад надаас гоохгүй юу? Миний дүү шатаад юм одоо өгөөч гэхгүй юу? Тэгэхээр би одоо байж та ээж. Чи өөрөө ингэж ингэж гэхээр. Гацчихгүй сайхан явж ах чинь бүр гацаач гадах гэж. За би за цааш нь яасан гэлээ? Шахтаад яагаа? Шатаад өгөөч гэхгүй юу? Тэгэхээр би шат болгоо ингэ ингэр байна штэ. Тэдний бадам ихч штэ. Тий. Ба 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 бадам ихч штэ. Бадам ихч сочоор гоохгүй юу? За. Бадам ихч шат тайлхан байна уу гэхгүй юу? Юухай. Тэгсэн чинь гуйдах чи би чи архин дороо юу гэд данхаар харин долоогоор уустаа аа зогтдаг шүү дээ. За. Тэгсэн чи жамб жамбал явж чадахгүй намсраа ахих руугаа үүрээд өргөд өгч гэхгүй юу? Тэгэхээр үүрээд жамбал ахыг өөр аваад явахгүй юу? Сая гоё явсан шүү. Тэгэхээр өөр намсраагууд очихгүй юу? Тэгсэн чинь бөө цогдоомжтой яваад орчтой байна оо. Тэг жамбал ах замдаа намайг миний дүү хүний хүзрийг яаж байгаа дохоо зангаа хийгээд байгаа гэхгүй юу? Тэгэхээр би дохоо зангаа хийхгүй юу? Тэгсэн чинь баригдаад. Ээ за. Өөмж гараа. Ээ за яа. Араасаа чулуугаар шидүүдээ. Ээ Тэгсэн чинь хөр юм жамбал ах оё. Аа байж ээж. Аваа хоцсон болтой. Эргэж бүр шал цогтоод. Эргээд үүрээд би гэрдүүн явдаг байж таа. Ээ за яа. Замдаа хам цангаад цай зүгөө чиж чансан уу ээж. Чи өөрөө цайны усанд яваа гэсэн. Өө нэрээ тийм л дээ. Үгүй замдаас би бодож байсан юм да. Ээж минь цайны усгүй сүйд болж байгаа даа. Тэгээд би худаг руу жавтаад очихгүй юу? Тэгсэн чинь нөгөө зээл сурагч байж тээ. Тэдний хой байж байгаараа байж байгаараа. Хотоос ирсэн хүүхдээ штэ. Тэр харин худаг руу хургаан унагсан байж. Тэгэхээр би хургын өрөмдөд худаг руу давхад орчлоо. Арай гэж гаргасан чинь нөгөө хүүхд чинь баярсан ба яасан? Баяныга худаг дотор мартаа тань яваад өгдөг байгаа. Яа базар байна гэж. Тэгээ миний хүү яаж гарав? Тэгээ яах вэ ээж минь дээ. Худаг дотор ямар сэлэлтэй биш дээ ямар. Жаал дуудууллаа. Тэгээд одоо байж исэн чинь Баатар биш дээ. Баатар хурж харин аваа дуугарч байгаа жааж шидэж тогож байгаа харин гаргаж өгдөө шүү дээ. Одоо Баатар ирээг бол чи тэр худгаас яаж гарах хүүхэд вэ? Тэгээ яах вэ? Тэгээ байж болохгүй юу? Гэхдээ чи ер нь яахад хурганы араас тэр худаг руу орсон хүүхэд чи? Хурганы ам үнэтэй юу? Чиний ам үнэтэй юу? Та гоё хурганы ам үнэтэй байдгүй яах юм бэ чи? Ингээд зөрүүдлээд байдаг гачин хүүхэд ч тийм чи. Ээж минь дээ. Би үхэн гэж одоо хэвдэн зүгээр ээж минь аа. Юу ярьж байгаа юм чинь? Тэг мөнхийн ус ууцаа амтдаг гэж хаа вэ? Чамайг байхгүй болол би яаж энэ хорвоор дуулах юм чи? Би одоо хэд настай вэ? За за миний ээж бити уйл та. Таныгоо уйлахаар сэтгэл бүр ямар ч за наашир ээж минь эдэн чигээр хадгалсан юмсан уйлахаар нь аваа өгөөд байгаа юмсан. За зарим нь хулгаад алдагдаад байх юм. Хин аваад идэм бол доо. Хоёр хүн амьдрал байгаа юмсан. Нэг нь цуглуулад нэг нь улгаа хийгээд байх шиг байх юм. Мэргэн дээр нэг буур толгойтой хөгшин хулгай хийгээд байна гэж гараад байх юм. Зүг ээжээрээ тоглох уу? Тоглосон да ээж. Миний ээж бити юм хөлөө да. Бүү танд хайртай шүү дээ ээж. За. Ам миний ээж ид иви гэдэг юм авах юм шүү дээ миний мөө ээж. Ингээл ээжээрээ тоглох юм. Хөгшрөөд ирэхэд нөх хүүхэд нохоо дог болох юм дөө. Хүүшээж хүүгчиж ганцаараа хоёо оёод ингэж итгэж байгаа юм шиг үстэй. За би чинийг өөрөө итгэхгүй л дээ. Зэзэсгийн бага орж ирээд өөр уудлахаар голтой өөр өгнө. Ёстой сайхан амттай чихэр байх шүү. Сайхан амттай. За за дараад нь өөр юм олоод өгч дөө. Ямар өөрөөс армаж яадаг тэнэг толгой. Хийжээ. Цай зүгөө чадсан уу? Хайшаа би чижиг усанд яваад усаа авчираагүй ээж чи. Цай зүүнийхээ дах хайшаа. Ээжээ. Би нөгөө дулмаа их чинь өгд нь усаа дарахгүй болохоор наашаа дөхөөж өгөөд худаг дээр өөрийнхөө усыг таг марчиж яваад аваад. За миний хөө харанхуй болохоос өмнө ирээр. Оо за за. Ээжээ. Дулмаа манай усыг аваад ирлээ шүү дээ. Харин тийм ээ худган дээр матцсан байхаар наад ирлээ. Аа яасан. Ачтай буянтай хүүхдээ. Зүгээрээ. За тэгээ ээжийн аав нь сайн уу? Сайн сайн. Танах нар сонин гач юутай вэ? Өө тайван дөө. Хүй доё маргааш манай хоны ярга шүү. Өнөөдөр очиж яргаад өгье. Үгүй маргааш. Өнөөдөр очиж яргаад. Маргааш гинэ. За за. Өнөөдөр би маргааш очиж өвгдээ яргаад өгье. Миний охин ч ойрд манахаар үзэгдэхгүй яагаа. Өө ажил ихтэй. Аа зав зай муутай байсан. Миний охин чи ер нь ямар жилтэй вүлээ дээ? Туулаа жилтэй шүү. Туулаа гэдэг чинь миний хүүхдээ ивэл жилтэй юм шүү. За за тэгээ зүгээр димийн онгосоод өгнө шүү дээ. За за би явлаа тань чи мартваа. Мартахгүй. За миний хөө өглөө өдөр оройд манахаар 2 2 3 3 удаа орж гарчиж байгаарэ миний хөө. Маргааш би за өдөр ёо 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 очлоо. Сонсохгүй явчаа да. Сонсохгүй явчлаа. Юуны чи тэгээд хүн яарад огч ингээд ингээд өгдөг шүү дээ гэсэн. Хэрэгтэй үед ингэхгүй хэрэггүй ингээд. Чи өөрөө тогчил байж бас. Буруу газар нэнгчт юм болов уу гэж. Тийм дээ тийм. Ээжээ. За намайг худаг дотор байхад нутгийн ардууд сургадуу. Сургалсан. Баазар 3 удаа орж ирээд гарна лээ. Нөгөө тунгаан төрөх гээд өвдөд байгаа юм. Тунгаа юу? Тий. Тунгаа юу да? Тий төрөх гээд байна. Баларсан шүү. Би очихгүй ёстой болохгүй чи. Баава савар хаваа. Би баава саврын нөгөөд явуулцаагүй. Миний хүү яв очиод яадгийг? Миний хүү ямар их барьж авч чадахгүй ш тэр хүүхдээ. Өө болохгүй дээ. Гоог нь ээжээ. Хажууд нь очиод тунгаагүй сайхан шүүхөө. Тунгаагүй гоё шүүхөө гэсэн нэмэртэй юм да. Тэр төрөх гэж үүлээ үзэж байгаа амтэн чинь миний хүүгийн хэлхийг анзаарах ч юм уу үгүй ч юм уу. Тийм дээ тийм. Айгуу хажууд очиж өвчт чинь сандраад гацаад бүр нөгөө гаргаж байгаа хүүхдээр гацаагаад бүр саад тэгээд бүр бадай бойлын чинь тэрний орд холуур гацаж явсан дээ. Харин ээж маргаашнаас шүлний даа очихгүй яста муухай юм болно шүү. Тэгээд миний хүү хин зэрэм орж ирээд гаргалаа. Тэр багч юу чинь 2 3 хонь нөтчиж гинэ. Тэ хэрлийн байна уу? Би хэрлийн ой. Би хэрлийн би хэрлийн гэж сандаа. Би биш ээ. Хэрлийн байгаа шүү дээ. Ээж нь өгөөд явуулчихсан. Аа, ганц юм би юм туслахгүй. За юу чи хайч юм бэ? Байсан юу хайч? Би чам өдөржингөө хайлаа. Яа. Манай үрээ алга. Би одоо олцоо хой олцоо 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 олцоо. Өнгөрсөн хойно. Гэхдээ чамайг өдөржингөө хайлаа байдгүй. Байж дэвш. Хаана байсан? Удаг дотор байж гэсэн яваад очихгүй. Удаг дотор ямар юм байж? Яг тэ дуу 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 нохоо самт сэлэр байж ахгүй. Хүн тосолоо. Тийм байна чамайг хайгаад алга болсон юм. Аяа чи энэгээр идэвгүй харагдав. Нөгөө сумын зарлага уу? Харагдсангүй. За цаа чи сэргийн зарлага өгч юм. Сэргийн зарлага. Чи сэрэгт явна гэсэн. Чи би явахгүй яа гэв чи. Нас болцсон шүү дээ ингэ. Найз чинь яваад аа за. За чамаараа яахгүй жуулдаг. Чи явуулж чи зүгээр байж зэрэг чи. Танаа сая Зулаа гараалмаар. Би тийхгүй. Тэгээд 77 юм донгосон дургу хүргээл байгаарай. Хүн амьтанд мэдэх чамаг энэ сумаар мэдгүй юм байт юм. Тэрнээс гадна шүү дээ. Өнөөдөр багийн төвтэй бүх охтууд, бүх залуучууд нийлж хагаад сүүлийн удаа цүү хаяг тоглосон заа. Цүү хайнаа. Хөө ямар гоё юм бэ? Хөө чи яадаг вэ нөгөө даамнаас арай өөр гэдэг. Юу та? Мэддээ мэднэ. Шатраас арай өөр тий. Юу наадам, юу цагаан сар. Алж. Та чичиг загин. Аягч. Хөөе. Оо, ингэ зүгээр томны яриа чагнаад идэх шүү. Ээж яах. Идэ өгөхгүй л очсон шүү дээ. За за тогсон та миний ээж. За би явлаа. За би замаараа зулаад ийлээ. За тийм бүгд очихсан. Сүүлийн удаа цүү хаяа. За за. За чи нөгөө 오래 부르지 아예 다가다 아야야 아다 바다 바다 아빠야 너 여 яваад өгсөн. Тэнд юу яв. Сонсохгүй яваад өгье. Ээж минь тааж та ингээд өгч ядаа чи. Миний хүү тэр хол явж байгаа хүний араас хашгирах хэрэггүй тэгээ болчих яахгүй юу? Тэрнээс гадна ээж минь. За цаан чи сүйд боллоо. Тэр сэргийн залан ирж ирнэ. Дээл хувцсны байдаг лүү? Аавынхан дээл байгаа шүү дээ. Аавын дээл үү? Таардаг болов? Миний хүүд чи жаахан элбэгтгэл бахаа. Юу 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 хүүний чи элбэгдэг аяа харин ч багт шахсан байж гэж. Миний хүү чинь ямар том эр болов вэ чинь. Үгүй энэ дээл ингэж таарах гэж. Ээж аавыг минь үнэр үнэртэж. Хээ үнэр. Ээж би ер нь аавтайгаа адилхан уу? Адилханаар барах уу? Бүр усны дусал шиг адилхан гэж аав чи харъя л гэвэл яг ийм л хүн байсан. Тийм үү? Тэгтээ аав над шиг арай ингэж ээж муураад байдаг байсан. Гоо гоо юм. Хөөхий жаахан жаахан сэтгэл нь хөдөлсөн үедээ гацт юм аа чаавас. Тийм үү? Тийм манайхан чи гацаа амгаа гацаа амгаа гэж дуудаад байдаг байсан. Намаа гэж бүр сумынхан гацаагийн гацаа гэдэг шүү дээ. Би хаяа аав чинь гацаа хөө цайгаа уу гэж хэлээл уурыг мөрөгчдөг байж билээ. Тийм үү? Хөөхөйдөө боо хаалтайгаа юм ярьж үзсэн бол сайхнаа хоёулаа сайхан гацаа. Яа сандрах байхгүй тайван сайх. Дураар. Харин энэ хажуугийн уусууд характер асаашаад байгаа мөн гэх болов баахан гац муурсан юмнууд байхаар. Ээж аавын савууд надад зогч юм уу? Хачин сайхан зогч. За өнөөдөр сумаар нэг ингэж явнаа. Миний сайхан ээж битгий намайг хормоодод дагаа дагаар. За би чинь сэрэгч явах гэж байгаа том ирэх үн шүү дээ. Гэртээ цайгаа чанаад сууж үүн ирээд зарлангаа авч ирээд жигэр өгнө шүү. За за би яа. Саяхан хариу гэж яах юм 20 манаас чаргууцалдаад уйлаад явдаг байсан юм. Тэгэхэд ийм том болчих гэж цаг буцаа гэж хэлсэн. Намайг бас битгий даг гэдэг. Энэ хүүхдээ чи би өнөөдөр дагахгүй бол хизээ дагах юм бол чи дагнаа яа. Та ганц эргүүдэж хөө. Дэрцэр өнөөдөр их сайхан харагдаж байна. Яаж юм? Над дийл чинь чамд их сайхан зөгсөн байна. Миний аавын энд дээл баггүй. Яг аав шиг. Аль нэг сорч. Хоос юм уу зүгээр сууж яваа. Ээж бибигэ ээж бабашиг цаа дууч заа. Би хэлээ үстэй. За. Яасан өнгөтэй харагддаг, яасан жавхааны залуус вэ, аа? Цэргийн зард ирсэй. Эр тэргийн албан мордноо. Давг нэрээ сонсч чугаад нэг нэгээрээ ганц ирээд авчихаарэ. Довчонгийн төвшин төр. Болбаатрын Баатар хүү. Аа маа. Нанчдын онон гэж байгаа юу? Онон. За маа. Монгол улсын төлөө өчигд өдгий очиж байгаа. За тэгэрээ. Дуушаны Баттулга гэж байгаа юу? Баттулга. Ямагийн Бата гэж байгаа юу? Бата. За Батаг маргааш болъё. Ингээд ерөнхийдөө танаа баг дуусчээ. Маргааш өглөө 9 цагаас сумын улаан буданд оторхгүй төгөлцгөө шүү. Мэдүү? Оторч болохгүй шүү. Йоо би би байгаа. Би би байгаа. Энэхөө амгалангийн дөрцөрөн гэдгийг. Амгалангийн дөрцөрөн. Амгалангийн дөрцөрөн. Би би байгаа. Би би байгаа. Би би байгаа. Амгалангийн дөрцөрөн. Ее. Оторхгүй ч тийм шүү. За би би ястаа ястаа оторно гэж ястаа байхгүй. Харда. Ээж. Амгалангийн дөрцөрөн таны зэргийн албан зарлан дуудаж байна гинэ. Ямар гоё юм бэ? Баяр хүргэе. Баярлалаа. Багэ. Найсраа. Заяа. Ээж. Баяр хэлсэн биз дээ. Одоо хоо. Хараа байж. Ирчүү жоохон нариг жоод очив заа юу. Наашгаа чи ээж сад. Яасан бэ? Би чамд өдөр юу гэж хэлээ те? Юу гэж? Сүүлчийн удаа зүүх хийнэ гэж. Тий. За, жил гараа зүү аяхгүй шүү дээ. Би нэг л зүүгээ нэг л ойлгохгүй байгаа шүү. Ойлгож чадах юм байхгүй. Яанд ойлгох. Хоош эрчүүдээ хамгийн гол нь зүүндээ биш шүү. Тэгээд юу юундаа юм бэ? Уга хараа тоглолцоо. За. Бэлэгдлийн чанартай нэг зүв шиднэ. Манайхаа цаашаа хараарай. Зүгээ шидлээ шүү. Шидсэн шүү. Чамайг явуулах гэсэн юм бэ? Яах юм бэ? Яагаачгүй яагаачгүй сая нүг шидчих. Шидсэн шүү. Одоо байна уу? Хайш. Яг яасан бэ? Чамайг юм өстэй. Зүүндээ гол нь бишээ гэдэг. Өө хөрх. Чирээс яваад нэрмэл болоод. За би би бата багчд очив заа. Зүгээ шидсэн шүү. Наран солонгоо зулаа цэнгэлээ наашир би энд байна уу? Яасан зүг олсон уу? Олоогүй. Үш зүү чи яг ямар учиртай тоглоом юм бэ? Гол нь зүүндээ биш ээ. Хүш сая айгүй инээдтэй би ингэ явж исэн чи Баатар хүн намайг бариад авдیں۔ Баатар хүнгийн гараас мултраад арай гэл явж исэн чи төөтө барьж яваал төөтөгийн гараас мултраад явж исэн чи онон барьж яваал ононгийн гараас мултраад явж исэн чи аглуу барьж яваал хүш яг заавал бүгдээрээ л ганцхан л намайг барих гал хөөцөлдөд байгаа юм болоо. Мэдхгүй. За за явж зүг ол. За тэгээ зүг олцоо. Одноо. Би байна. Нааш ява, нааш ява. Наашраа чигэр яваарай. Би. Өөш. Чи яагаад тоглоом хүмүүл яваад байгаа юм бэ? Аа тоглол. Яв. Заваа яасан. Яасан эмэгтэй хүн шиг тоглох байхгүй. Аднаа өглөө боллоо. Цэглээ. Цэнгэлээ. Он уу? Наашра. Нааш. Зүү чи надад байгаа. Чамд байхгүй. Чи тэгвэл зүр шалаад үзчихэж. Байхгүй. За энэ дээр зур дараа. Байхгүй. Чи юу сүртэй? Сүртэй шүү дээ. Энэ дээр дараад үзчих. Чи байхаа гэж авчихсан. Чамд байхгүй. Йоо, цэгэл байгаа. Цэглээ. Яасан бэ? Би энд байна. Ээ цэглээ дураач дээ. Наашаа яваач дээ өөрөө. Наран солонгоо. Наашир. Наашир. Хэмбэ. Чи юм бэ? Баатархуу байна. Аа би аглуу байна. Хөш Баатархуу. Намайг үнсэн гэж оном онд битгий хэлээрэ. Зас чимээгүй чимээгүй чимээгүй. Наран солонгоо. Бош манайхаа. Яг нэр барьж охин үнсээд байна уу? Ой би аглуу байна. Жинхэнэ аглуу байна ой. Одноо. Энд байна, энд байна. Яас уддсан бэ чи? Алга болчих юм аа. Хайсан. Би л тагнуулаа ингэж байрлагдах байхаа. Тэгэл дэмий юм яриад унтъя. Би чамд янз янзын үгтэй захиа авчих шүү. Заа. Сайн байна уу? Хүндэт нөхөр. За за, түр гараа хүлээж. Жоон байж байгаа чимэгч. Тэгэл янз янзын үг. Тэр болгон тагнуулаар бичих хгүй юу? Тэр болгон би чамд хайртай л гэдэг гэсэн үг шүү. Заа. Явах уу? Заадвал чи мэдчихвэл яах юм бэ? Мэдхгүй. Манайхаа. Нэрмэл уулгаалцсан шүү. Уухан байвал уугаарай. Хин бэ? Хин бэ? Чи хин бэ? Цулай. Оо ёо ёо. Би нөгөө нэг бадам их чиг нэрмэлийнхээ ардаас явж ийн гэж бодлоо шүү. Цулаа сайн уу? Яаж вэ? Юу ч юм бэ? Бид нар чи тоглож байгаа үстэй. Хүн нэрээ тийм дээ. Би нөгөө нэг чамайг нэрмэлтэй хоосгалгаад яваа юм болов гэж бодоод. Цулаа наашаа та. Би чамд нэг нууц хэлэх үү? Түрүүн байж тээ. Нөгөө зүүнийхээ модыг углаа айдсан шүү дээ. Хүү шитрэж хайгаад байгаа шүү дээ. Би гэхдээ гол нь зүүндээ би биш байхгүй юу? Тэгэж юундаа гэж? Харин би сайн ойлгохгүй байгаа юм бас. Тэгээ ойлгохгүй яагаад гол нь зүүндээ гэдэг юм. Мэдгүй харин. Биш би чамд юм асуух уу? Би маргааш зэрэгтэй явлаа шүү дээ. Зулаа. Намайг чи нэг нэрмэл уух уу? Чи ямар сони юм ярьдаг юм бэ? Би юу гэж ууж яах юм бэ? Би сандраа буруу юм яриа. Би сандрал та тань байл та. Чи намайг санах болов? Санаа. Сан. Сан гэж юу? Сандгүй яах юм? Нэрээ юу? Нэр. Хөөх тэгвэл би би ч гэсэн санах байхаа. Ёо. За за. Наран солонгоо. Яач юу хөөш. Хин бөөш? Хөөш манайхаа. Морин эд битгий уял та. Хоолой байж морин уял та хөөш. Ай. Чо. Наран солонгоо хөөш. Цаатуулаа дуудах уу? Манайхаа зүгөө олдсон шүү. Манайхаа. Зүгөө олдсон шүү. Манайхаа. Чи байж л би зүгөө олдод л та. Олцоо. Чи юу амиа амиа би одоо хоолой. Бүтлгүй юм бэ? Олцоо. Манайхаа. Зүгөө олдсон шүү. Өө түрүүний угдаа зүгээ наац юм уу? Охтуудаа цуглараарай өөр цайлаа шүү. Хурлаарай. За за энэ жилийн цүү нэг иймэрхүү. Олцсон гинэ. Яасан бэ? Яасан Баатархүү? Баараасаа явчихсан чинь наран солонгогийн модуга бариад авсан чинь үхэрс үлдээд. Золтоо мөргүүлчихгүй ёо. Нэг иймэрхүү боллоо та энэ жилийн цүү тийм ээ? Чингэлээ. Найз нь зэрэг явлаа штэ. Чи намайг нэг жил хүлээж чадах уу? Чадалгүй яах вэ? Хүлээгээрэй заа юу. Найз нь чадвал хурандаа золтоо халахдахыг бодно. За баги маргааш явлаа штэ. Харин тэглээ. Энэ жилийн цүү жоохон онцгой боллоо. Амтис үлдсээр талаарлаа шүү. Чи ч хотод очихоор хотын хөөрхөн хүүхнүүдийг хараад намайг мартчих юм байгаа үсттэй. Юу яа би яа. Өө чи яах юм бэ гэдэг. Ямар намайг тоохгүй үсттэй. Би чамайг ерөөсө томор зуруулаад аваад байна. Орой болгон өрдөлж унтаад л. Даяа, би чамд энийг дурсгая. Чи харин гарнаасаа битээ салгаарай. Өө тэцээ ястаа баярлалаа. Нөгөө жагсаалтын дарга чинь зодж байгаа авчихгүйч байж байх л байх л да. Зулаа. Би чамд зөндөө захиа бичнэ заа. Харин жоохон ингээд ингээд гацаад бичсэн байж магадгүй шүү заа. Ойлгоод уншаарай. Зүгээрээ би ойлгоо. За өөр цайлаа залуусаа. Хөөш манайхаа хамгийн гол нь нэг дор очих шүү мэдүү. Дээрлгүүлнэ гэж ёстой байхгүй. Яг үнэ бөөнөр нэг дор очих шүү. Гэхдээ хөөш хамгийн гол нь барилгын зэрэгтэл ойрлогдох байх ёстой шүү. Тэгвэл уул зэрэг юм чи ямар нь яа гэм бэ? Тэрийг ардаа шанал дадаа болох. Өгш өглөө болчих. Тэр чи өөрийн цолмоо. Айлтгүй хаягч би дойгоо энэ гар дээр буугаа энэ гартаа бунхнаа тойроо. Эмэн хүүгээ ирэхээр нь шагнаа. Шагнаараа. Тэгнэ шагна. Сайн хүү шүү. Баатархөө хаана уу? Хаана өргөцөө? За яасыг асууд юм бэ? Барилга барилга. Яг юм бэ гоё шүү дээ. Гүшээ барилгын зэрэг Цэрэг чи халагдахтай цалинтай халагддаг гэсэн үнэн үү? Тэгж ярьдаг юм шүү дээ. Цалин майлан чи яамаа тэг жил жингээ насилэх гээд явах нь шүү дээ. Зүгээр минийх шиг очоод шууд чагсаалын дарга болчих. Минийхөө дооён чиний хуваарлагдсан газар очивол цаатайгаа сайн асар тусалж идэв шүү минийхөө заа юу? Тэгнэ тэгж ааж санаа зов. Эмээ нэрх юм шагнаа хүүгээ. Өө гэж нисэх нисэх нэр өгч. За хаана? За манайхаа. Яасан бэ? Би энэ жил жин дээрээ тэмцээд явгаар болсон шүү. Оош. Өнгөрсөн жилийнхээсээ таргалж аваагүй ирнэ. Ягаад аваа жин дээрээ тэмцчихдээ? Аа би зэ аргаас өмнө 10 литр ариг уусан байхгүй юу? Хөөе, манайхаа намайг хүлээж байгаа би нэг мөр харж идэр заа юу? Сэргэлийн юм аа сэтгцэн байж тийм ээ. Хүүхдүүдээ миний хүү ирж явна. Миний хүү ирлээ. Тэр зэрэг хаана вэ? Би би юу? Хаана барилга уу? Би биш ээ биш. Зүг баян. Би биш ээ. Хөдөд харуул. Би би юу? Хаана? Хэдийн зэрэг. Зүг баян авсан. Хэлийн зэрэг чи хоёр шүү дээ. Баярлалаа. Гого биш ээ. Хэлийн зэрэг даа ёо очих байсан юм аа. Тэгсэн чинь энэ жил дээр байж гинэ. Энэ жил дээр байж энэ жил дээр энэ жил дээр За яа тийм бэ яа тийм. Нэг ч гэсэн октойтойгоо хамтын үед бөөнөр амар тийм үстэй. Тийм ээ зүгээр шүү дээ. Тийм ээ. Миний найз ээжийн асраад энэ жилээ байж. Дараа жил хурандаа найз дээр очиорой мэдүү. Зүгээр юм нэг шиг эх жил явна. Энэ жил дээр байж. Номхон зүүтширк алхаад марш. Өгөөдөө сайн яваарай бүгдээрээ. Аглуу. Би чам дээр удахгүй очноо. Октоодоо хойноосгүй. Доо чи дараа жил явж болно шүү дээ. Тэгээд чи явчих юм бол ааж их төр жоох хэцүү төх л та. Тэгээд нөгөө маргааш бас хонь иргэн бас байхгүй болчихно л та. Тийм ээ тий. Би танаа хоны чинь ярих гад өөрөө энэ жилдээ үлдсэн байхгүй юу? Аа би ч бас тэгж бодсон юм л та. Өө. Чулаа. Би энэ жилдээ явахгүй юм чинь дараа жил намайг жинкнээсээ цэрэгт явахаар энийг өгөөрэй. Баярлалаа. Би энийг хадгалж хагаад дараа жил чам заавал өгнө. Харин маргааш манай хоны ярихгүй бол чи хүрээд ирээ заяа. Би чамайг хүлээж байна. За баяртай. Чи би чи ирэх хүн биз дээ. Ээж би цэрэгт мар шүү дээ ээж. Миний хүү битээ уйл та битээ уйл. Ээж хүү ирэх жил явж болно шүү дээ. Үгүй дээ ээж минь дээ. Тэр ах хэлэхдээ миний хүү хизээж цэрэгт явахгүй байна гэж хэлсэн. Ээж би чи ирэх хүн биз дээ. Би аавч хүн болмоор байх юм да. Миний хүү битээ уйл та битээ уйл. Болгон хүсснээр болтгүй юм. Миний хүү байхгүй бол ээж нь хэцүүдэн шүү дээ. Миний хүү байхгүй бол энэ голыг хөгсчүүл. Энэ нутгийнхыг хэцүүдэн. Миний хүү чинь жинхэнэ эр хүн байхгүй юу? Миний хүү энэ нутгийнханд хэрэгтэй. Ээжтэй хэрэгтэй. Жинхэнэ эр хүн гэдэг чинь хүнд хэрэгтэй л хүн байдгийг миний хүү. Миний хүү битгий үл.